Хэрэв та өөр 124 ертөнцид оршин байдаг өөрийнхөө бүх хувилбарыг устгах чадвал юу болохыг мэдэх үү? Та бурхан шиг хүчтэй нэгэн буюу цор ганц болно. Өнөөдөр би Джетлигийн хамгийн сонирхолтой шинжлэх ухааны уран зөгнөлт Тулаанд цор ганц киног товчлон өргөх болно. Манай сувг дээр лайк болон subscribe дарж нэгдээрэй. За ингээд кинондаа орцгоё. Анбисын ертөнцид өрнөж Лос Анжелесийн шерифийн алба өндөр эрсдэлтэй хоригдол шилжүүлэлтийг зохион байгуулж байна. Алдарт гэмт хэрэгтэн Лоулес сержант Сигалын сонор сэрэмжтэй хяналтанд байж тэд байгууламжаар явна. Гинэт өөр хоригдол Лоулес руу дайрахад эмх замбраагүй байдал үүснэ. Гэвч Лоулес довтлогчоо шуурхаа дарна. Дагалдах баг зогсоол руу явах замд нь тодорхойгүй довтлогч буудаж Лоулесийг тэр дороор алах бөгөөд үүссэн өмнө самууны дунд энэ нууцлаг дайрагч хүрээлэн буй агентуудыг гайхалтай хурд хүчээр устгана. Тэр эцэст нь харагдах үед энэ алуурч нь өөрөө Лоулесийн нэг хувилбар олон ертөнцийн ижил төрхтөн Габриэл Юлов болох нь тодорхой болно. Юлов олон ертөнцөөр аялж өөрийн бусад хувилбаруудыг алж хүчийг шингээж өөрийн хүчийг нэмэгдүүлэх зорилгоор системтэйгээр устгаж байжээ. Олон ертөнцийн эрх бүхий байгууллагын хоёр агент туршлагатай Харри Роудкер болон түүний залуу хамтрагч Иван Панкс нар хэрэгтэн хөөж байгаа тул хот даяар сэтгэл хөдлөн мөрөлдөөн өрнөн. Хөөцөлдөх явцад Панкс Юлов гүтний нүхний портал хүртэл амжилттай мөрдөж түүний дамжуулах дохойг тасалтуулна. Юлов баривчлахын тулд утны нүх идэвхжтэй зэрэгцэн Роудкер түүнтэй тээврийн хэрэгслээр мөргөлдөж улмаар тэд материалчиж альфа ертөнц дэх Бэйн төв байранд дахин цугларан Юлов шүүхээр шууд саадуулна. Байгууламжийн дотор Юлов өөрийн 123 хувилбарыг аль хэдийн алсан нь илчлэгдэнэ. Алах бүрэн түүний хүчийг нэмэгдүүлж түүнд юр бусын чадварыг олгожээ. Айлчлалын үеэр Харри Юловтай хамт байсан түүхээ сануулна. Нэгэн цагт хамтрагчид байсан бол одоо хуулийн эсрэг талд дайснууд болжээ. Юловын ял шийтгэлийн өдөр түүний туслах Месси өөрчлөлттэй харахыг дэлбэрэх төхөөрөмж болгон ашиглан анхаарлыг сарниулна. Эмх замбраагүй байдлын дунд Юлов зүхтэж хамгаалагчдыг чадварлаг зэвсэггүй болгож машины координатыг дахин програмчлан өөр утны нүхээр голдон цухтана. Үүний зэрэгцээ Лос Анжелесийн шерифийн алба өөр хоригдол тээвэрлэлтэд бэлтэнэ. Энэ удаа тэд Ротденрооныг шилжүүлж байгаа бөгөөд ажиллагааг офицер Гиблоо удирдах байна. Инх тайван, цахилгаан баттай хүн бөгөөд өөрийн мэдлгүйгээр Юловын сүүлчийн хувилбар болно. Нэгэн хоригдол гинэт нуусан хутгаар түүн рүү дайрахад Гиб гайхалтай хариу үйлдэлээр түүнийг зэвсэггүй болгоно. Тэд зогсоолд хүрэхэд Гиб ямар нэг зүйл буруу болсныг мэдрэнэ. Агааржуулалтын системээс Юл түүн рүү дайрах гэж байхад түүний зүүн совин зүг болж хувирна. Хурдан хариу үйлдэл үзүүлж Гиб шоронгийн тээврийн хэрэгслээр агааржуулалтын нүхийг сүйтгэж Юловг харагдахад хүргэнэ. Хоёр хүний хооронд богино боловч эрсдэс мөргөлдөөн өрнөнө. Юлов өөрийн эсрэг хувилбараа устгах гэж байхад нь нөөц хүчин ирж Юлов ухрахад хүргэнэ. Гиб түүнийг хөөж Юлгийн өндөр ханны дээгүүр хийсэн акробатын өсрэлтийг давтсан ч газардахад бууны шарх авна. Бэйн агентууд яг цагтаа ирж Юловг хөөж зайлуулах бөгөөд Гиб шархнаасаа унана. Эмнэлэгт Гиб суманд тэсвэртэй хантаасныхаа ачаар гэмтээгүй болох нь илчлэгдэнэ. Түүний эхнэр Дик тайвшран түүн дээр яарч ирнэ. Гэвч Гиб маш их түгшиж довтлогчийнхоо жинхэнэ мөн чанарыг офицер ээжд хэлхээс татгалзна. Хожим нь Диктэй ганцаараа байх үедээ довтлогч нь түүнтэй аимшигтай адилхан байснаа хүлээн зөвшөөрнө. Түүний сэтгцийн байдалд санаа зовсон Гиб тархины сканерд орно. Мойсесийн үеэр Юлов Гибийг алах зорилгоор байгууламжид нэвтэрнэ. Тэрбээр техникч рүү дайрахаасаа өмнө Бэйн агентууд орж ирэн гал нээнэ. Гэвч Юловын хариу үйлдэл маш дэвшилтэд тул тэр хялбархан зайлсхийж сумыг нь хазаалгана.
боломжийг ашиглан Гибмэ машинаас чөлөөлөгдөж, агентуудтай нэгдэн өөрийн аимшигт ижил түрхтний эсрэг тусалдаанд орно. Харри хуучин хамтрагчаа барих гэж цөхрөнгөө барсан оролдлого хийхэд Юла хариуд нь сканерыг устгаж хурдан цогтно. Үүний дараа аюулгүй байдлын камерын бичлэг нь орон нутгийн хууль сахиулагчдыг Гибийг довтлогч гэж буруу таних болно. Тэд түүнийг барих гэтэл Гиб хүчин чармаалтгүйгээр дарна. Энэ нь тэрээр Юлотой хуваалцсан энергийн ачаар сайжруулсан чадварыг олж авсныг илчилнэ. Энэхүү түгшээсэн үзэгдэл Харриг аимшигт үнэтэй нүүр тулахад хүргэдэг. Хэрвээ сүүлийн хоёр хувилбарын аль нэг нь нөхөл амьд үлдэгч нь нэгэн болж ертөнцид сүрлийн хүчийг үүсгэх боломжтой. Үүний зэрэгцээ Юло залхайлан эмнэлгийн тээврийн хэрэгсэл доторх цогцсны ууданд нуугдан зогтож Ионыг Гибийг мөрдөн олохоор илгээхэд хүргэнэ. Гиб Ионыг буланд оруулан хариулт шаардахад Ион олон ертөнцийн оршин тогтнолыг илчилж, агентууд таамагласан хар нүхний идэвхжлээс үүссэн үтний нүхийг хэрхэн ашиглан ертөнцүүдийн хооронд аялдаг талыг тайлбарлана. Энэхүү илчлэлд өрнөхөд Харри Юлог чанга хууж, хуучин хамтрагчдаа тэдний үхлийн мөчлөгийг дуусгах нь түүнд бурхан шиг хүч өгөх, эсвэл бодит байдалд өөрөө сүрэл авчрах боломжтой гэдгийг анхааруулна. Хурцтмал мөчид тэдний тээврийн хэрэгсэл барилгын хог хаягдaltaй мөргөлдөж, сүрлийн осол гарна. Хог хаягдлын дунд Харри, Юло нарын хооронд ширүүн мөргөлдөөн дэгдэнэ. Цусаар норсон ч Харри цөхрөнгөө барсан дэлбэрэх төхөөрөмжөө гаргахад Юло үхлийн хурдтайгаар хариу үйлдэл үзүүлж идэвхжүүлэхээс нь өмнө түүнийг ална. Don't you people ever learn? Юло тэднийг амархан дарж тээврийн хэрэгслийг нь хураан авч Гибийн гэр рүү чиглэлээ. Гибээр хуурсан Юло тэхэд ойртож тэрбээр нөхрөө гэж андуурна. Түүнийг гар буугуухад тэхэд сэжиг төрж түүнийг хувийн асуултаар нарийн шалгана. Хуурамч байдлыг мэдрэн Юло бууг хүчээр булаан авч хариу үйлдэл хийсэн хид хідэн офицерыг хэрцгийгээр ална. Яг цухтах гэтэл Юло түүнийг жинхэнэ Гибийн өмнө үхэлтэд буудаж Гиб хитгэн хормын хоцролттой ирнэ. Зүрх нь хагарч ууралсан Гиб зүхтэн. Гиб гашуудлынхаа дунд Ионтай таарч түүний эцсийн сонголтыг санал болгоно. Тэр гурав тохиомлыг танилцуулна. Хэрв нэг бүсдийг бүгдийг шингээвэл энэ нь бодит байдлын гамшигт норолтыг өөрөө өдөөж болно. Тэд хамтдаа ойролцоох үйлдвэрийн байгууламжид Юлог үтний нүх үүсгэгчид хавханд оруулах төлөвлөгөө гаргана. Тэд худал хэвтэж тоолого эхлэхийг хүлээхэд Юла тэдний хавхыг урьдчилан таамаглаж Харригийн дэлбэрэх төхөөрөмжийг ашиглан үйлдвэрийн хэсгийг устгаж хайсан мэтлийг удирдан гурвыг тусгаарлана. Ион төрүүлж Юлатай тулалдсан ч мөргөлдөөнд шагаагаа хугалж ухрахад хүрнэ. Юло түүнийг үхлийн хүсэлтэйгээр хөөн занал хийсэн цохилт өгөхөд бэлдэнэ. Гиб ирэхэд физик хувьд ижил хоёр дайчдын хооронд хорон санаатай эцсийн тулаан өрнөнө.
Гиб Юлог утны нүхний тавцан руу чирч чаддаг, яг идэвхчих үед нь. Гэвч гуруулаа гинтийн байдлаар альфа ертөнц рүү буцаж татагдана. Гадаад төрхөөрөө эхэндээ хуурдагдсан байийн агентууд Гибийг Хадис ертөнц буюу харгас хэрцгий шийтгэлийн колони руу илгээхэд бэлдэнэ. Аз болоход Эвен яг цагтаа ухаан орж Гибийн гэрлэлтийн бүүжний хээг анзаарч алдааг ойлгоно. Агентууд оройтхоос өмнө координатуудыг хурдан солино. Юлог Хадис ертөнц рүү илгээхэд тэр өөрийгөө гунигтай шоронгийн пирамидын орой дээр хэрцгий хоригдлуудаар хүрээлүүлсэн байна. Нөхцөл байдалд нь урам хууралгүй тэр дахин босох хүсэлтэйгээ зоригтой зарлан хоригдлуудын бөөгнөрөлтөд ширүүн тэмцэж эхэллээ. Цөлөгт байхдаа ч ноёрхлоо тогтооно. Үүний зэрэгцээ Гиб ганцаараа үлдэж сэтгэл санааны хувьд нурсан байна. Протокол түүнийг хорсон байх ёстой. Гэвч юм машины хяналтыг гартаа авч Гибийн координатыг өнгөрсөн үед тогтоосон их 50 өөр ертөнц рүү чиглүүлнэ. Тэнд Гиб 2 дахь боломж олно. Тэр гимтсэн нохойг түүний мал эмнэлгийн клиникт авчирч байхдаа Тикитэй анх уулзч байсан мөчөө дахин амьдрах болно. Цөхрөлийн дундах итгэл найдварын эмзэг сануулгах. Энэ удаагийн Jet Li-гийн кино таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Заавал дараарай манайхаа.